Самбат санаа та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Ука Төмөр гэдэг. Миний хүс хий хурс овогт тавтаа морилно. Энгийн байх нь агаа бүхний үндэс гэдгийг бид зөндөө сонссон. Тиймээс өнөөдөр энгийн байх тухай ярихыг хүслээ. Бид түүхтэй болгоод байдгаас биш, аж амьдрал бол өөрөө маш энгийн гэдэг күнзийн үгийг би өөртөө байнга сануулдаг. Амьдралаа энгийн болгосноор түүнийгээ хянахад амархан болдог. Ингэж амархан болсноор бид илүү үр дүндээ ихийг хийж үр бүтээлтэй байхаас гадна хамгийн гол нь тууштай байж чаддаг. Бид яагаад тууштай байж чаддаггүй вэ гэдгийн нэг гол шалтгаан бол бид аливаа зүйлийг хийхдээ маш төвөгтэй болгож, улмаар түүнийгээ хийхээс шантарч хайдаг. Харин төвөгтэй хэцүү зүйлийг энгийн болгосноор амархан болж, түүнийгээ тууштай хийж чадна гэсэн. Жишээлхэн бол би анх бичлэгээ хийх гээд хийж чадахгүй их хугацаа алдаж байсан. Яагаад гэвэл бичлэг хийхийг би их төвөгтэйгээр хүлээж авч байсан та. Тэр ч үднээсээ өөрт байхгүй байгаа тэр камер дээр, микрофон дээр, гэрэлтүүлэг дээр, гих зэргийн юмн дээр анхаарлаа төвлөрүүлээд, эсвэл өөрт байхгүй чадварууд дээр, эсвэл хийж чадахгүй байгаа тэр зүйлүүд дээр анхаарлаа төвлөрүүлээд болон төвөгтэй болгож байсан. Мэдээж анх хийхдээ мэдрэлийн төвшөндөө тэтгэргүй хийж чадахгүйгээс хойш шал дэмий зүйл дээр өөрийгөө зовоож хийх гэсэн юм хийж чадахгүй хошлуулж байсан гэсэн. Анх хоёрыг хийж эхэлсэн ч гэсэн ахиад л нөгөө төвөгтэй болгож цааш нь өргөжүүлэхээс хашигч байсан. Харин юмыг байгаагаар нь хүлээн авч, байгаа болцоогоо ашиглаж маш энгийнээр хийснээр амархан санагдаж эхэлсэн. Өөрт байгаа компьютерөө зөвхөн нээгээд, компьютерийн камерыг асаагаад бичлэгээ бичээд л боллоо гэсэн. Ямар ч мэрэгчлэн гэх юм ашиглаагүй, яг байгаагаар нь энгийнээр хийсэн. Тэр үед оо ингэж л болох юм байна шүү дээ, амархан юм байна, үүнийг хийгээд байж чадах юм байна гэж бодогдож байсан. Тэр ч үднээсээ маш энгийн амархан санагдаж тууштай бичлэгээ хийх болсон. Тиймээс өнөөдрийн миний мессеж бол, миний хүргэх мессеж бол юмыг битгий төвөгтэй болго. Амьдралаа, дадал зуршлаа, амжилтынхаа төлөө хийж байгаа өдр тутмынхаа алхмуудыг маш энгийн болгох хэрэгтэй. Аливаа зүйлийг энгийн болгож чадсанаар анхаарал бэрхшээлтэр биш, шийдэл рүү, амжилт руу чиглэдэг гэдгийг сануулах хүсэлтэй байна. Тэгэхээр өнөөдрийн миний танаас асуух асуулт бол, та өнөөдөр энгийн байж чадаж байна уу? Хэрвээ үгүй бол юуг төвөгтэй болгоод байна вэ гэдэг дээр анхаарлаа төвлөрүүлээд, түүнийгээ байгаагаар нь хүлээн авч маш энгийн болгох гэд үзээрэй. Хэрвээ танд энэхүү бичлэг таалагдсан бол лайк дараа, цааш нь найз нөхөдтэй түгээгээрэй. Мөн миний сахин мэдээлэл болон YouTube сувагт бүртгүүлээгүй байгаа бол яг одоо орж бүртгүүлээрэй. Ингэж бүртгүүлснэ би тань руу 7 хоног бүр гаргадаг бичлэгээ, урмын өнгөс, амжилтын дарны хамт email хаягуурууд нь илгээх болно. Хүс хий хүр. Зөвхөн таны өөрийн хүсэл эрмэлзэл таныг амжилтанд хүргэнэ. Ока Төмөр, Лос Анжелес.